Өгөөдөө хааныг нас барсны дараагаар дорнод Европод ядгуулсан аян дайн хийж байсан Монголын армийн жанжтыг Батхан цуглуулж хурдтай хийсэн бөгөөд уг зөвлөхөөнөөр өрн зүгийн байлдааны ажиллагааг зогсоож Монгол гүрний баруун өмнөд хэвийг Молдов, Болгар зэрэг улсуудаар тогтоох, цэргийн олж төгсдгийг бүгдийг нь сулсан тавихаар шийдвэрлэж энэхүү хил орчмын нутаг дэвсгэрийн захирагчаар нь Төмтийн ноён Ногоёг томилсон байна. Энэ үеэс эхлэн Ногоё жанжин Алтан ордны утас доторх байр суурийг баттай эзэдж эхэлжээ. Ногоёын гарал үүсэл нэг их тодорхойгүй. Сурвалж бичгүүдэд түүнийг зүчийн удам бөгөөд татар имээс төрсэн учраас хаан ширээнд суух эрхгүй байсан гэдэг. Ногоё Алтан ордын хаан бэрхийн нөлөөгөөр Латын шашинд орсон нэгэн байжээ. Гаднаасаа занал хийлэх дайсангүй. Ил хаадын гүрэнтэй хэллэж буй нарийнхан зурвас газрыг эс тооцвол сул дорой хуршүүдээр хүрээлэгдсэн Алтан ордны улс Аз твийн өрн талын хамгийн хүчрхэг улс болж эхлэв. Энэ үед Алтан ордны монголчууд Арал тэнгисээс Карпатын улс хүртэлх өргөн муудам нутагт ямар нэгэн аюул занал хийлэлгүйгээр адуу малаа идэж айл аймаг нь тоолж барамгүй мал сүрэгтэйгэн хөндлөн гулт нүүдэлсэн амьдарч байв. Ногоён Бэрх хааны үед Төмтийн захирагч байгаад 1256 онд Ил хаадын улстай анхны дайн хийхэд ихэд товаан шалгарсан байна. Түүнээс хойш тэрээр бараг 40 жилийн турш Алтан ордны улсын доторх хамгийн нөлөө бүхий хүчрэг хүний нэг болсон байна. Гэхдээ тэрээр Бэрх хааны үед улс төрийн хэрэгт оролцож зүрхэлдэггүй байсан бөгөөд Бэрхийг залгамжлагч Мөнх төмөр хааны үеэс эхлэн Ногоёын нэр хүнд улам бүр нэмэгджээ. Мөнх төмрийн назгай сул дорой байдлыг ашиглан түүний өмнөөс улс орны дотоод гадаад бодлогыг айжмаар гартаан төвлөрүүлж эхлэв. Алтан ордны улсын эзэн бол Чухамдан хаадын хаан байв. Оросын их вангийн хэрэгэм тэдгээр хаадуудын хаан ширээ бол Алтан ордны хааны дэргэд юу ч биш байв. Ногоё энхүү Алтан ордны улсыг үндэслэн хөгжүүлсэн 3 хаанд үнэнчээр зүтгэж тэдний өмнө болон өрнөдөд явуулсан аян дайнуудад оролцож Ил хаад Византын эзэнт гүрэн Польш, Литвийн эсрэг байлдаж ихэд нэр хүндийг олоод Алтан ордны улсыг үндэслэн байгуулснаас хойш 4-10 жилийн хугацаанд Ногоёын захирсан улсын хүч чадал нь хар тэнгисээс умард зүгт орших, үржид шимт сайхан нутагт нэмэгдэн бэгчжээ. Түүний голлон захирч байсан өмнөд Оросын тал нутгийн нүүдэлчин ард түмнүүд монголчуудад дуусч, монголчуудын боол болон хувирч, мал сүргийг нь адуулах буюу цэргэн болдог байв. Азийн тал нутаг одоо бараг Карпатын нуруу хүртэл цэвэх болж, түүний хязгаарт орших улс орнууд Алтан ордны монголчуудын арга ивийг олон номхон хүлсэнгүй харьцах боджээ. Ногоё энэ үеэс эхлэн дуртай хүнээ хаан ширээнд суулгаад дургүй хүрсэн үедээ авч хаях хүчтэй болж эхэлсэн ба арай л өөрийгөө хаанд өргөмжилсэнгүй. Харин хаадаар гарынхан тоглоомыг хийлгэх болжээ. Ногоёын орд гэгч нь улсын доторх улс болсон бөгөөд 1282 оноос эхлэн Алтан ордны улсаас бие даан тусгаар тогтнох болов. Ногоё жанжин эд хүчээ авсан үедээ Мисрийн султан Байбарсын саналыг Алтан ордны хааны өмнөөс бие даан хүлээн авч Ил хаадын эсрэг хэд хэдэн удаа зэвсэг зөрүүлж өгөөтэй аваатай байвджээ. Мөн энэ үед Византын эзэн хаан өөрийн аюулгүй байдлын үүднээс охиноо Ногоё жанжинд өгч ураг барилдан улмаар түүнд цэргээ итгэн өгч Булгарын эсрэг дайтуулж байв. Дараагийн ээлжинд Булгарын хаан охиноо Ногоёд өгч Сербийн вант улсыг дайдж эзлэхэд туслав. Ногоё мөн өөрийн харьяаны Оросын ноёдтой хамтран Литв, Польш орнуудын эсрэг амжилттай аян дайн хийж ол зомог арвинтай буцжээ. Энэхүү Ногоё өөрийн тойрон хүрээлсэн орнуудад ирш хүчийг олсноор Оросууд түүнийг цар хэмээн дуудах болов. 1280 онд албан ёсны хаан гэгдэх Мөнх төмөр хорлогдсноор түүний дүү Тод мөнх 7 жил хаанчлав. Гэвч жинхэнэ эрх мэдэл Ногоёын гарт байлаа. 1287 онд Тулаа буг Алтан ордны улсын хаан ширээнд Ногоёын дэмжлэгийг хүлээн суув. Тулаа буг хаан ширээнд сууж байх үед хааны засаглалын нэр хүнд шалдаан хүртэл унсан үе байв. Түүгчид энэ хоёр хааныг хуурамч хаад гэж нэрлэсэн байдаг нь үнэн чанартай бүх ажил хэргийг Ногоё гардан хийж байсанд оршино. Тулаа буг Ногоё 2 1285 онд Галицийн зарим ванг газарчнаар аван Унгар улс руу давтлав. Тэд Весла мөрний эрэг хүртэл давталж Польш улсыг сүтгэн эзэлсэн боловч Батхааны байлдан дагууллын үетэй адил зөвхөн тонон дээрэмдэд буцжээ. Зарим мэдээгээр 20,000 хүнийг олзлон авчирсан ч гэдэг. 1290 он гэхэд Ногоёын нэр хүнд туйлдаан хүрч эзэнт улсын өмнө этгээдэд орших Болгар сербчүүд түүнд албан ёсоор дагаар оржээ. Тулаа буг хаан өөрийгөө ямар ч нэр хүндгүй нэгэн болж хувирахыг зүгээр хараад суулсангүй. Удалгүй Тулаа буг Ногоё хоёрын хоорондын зөрчил эрс хурцтаж бие бинийгээ устгахаар тэмцэлдэж эхлэв.
Гэвч энэ үед Ногой жанжин залх хэрэглэв. Ногой тулаа бугын ихтэй холбоо тогтоож итгэлийг нь олсон гэдэг. Тэрээр чиний хүү нас залуу хаан би түүнийг дотоод гадаадын ажил хэрэгээ хэрхэн тодорхойлох, тэг журам тогтооход хэрэгтэй арга барилд сургах хэрэгтэй байна. Ингэхийн тулд тэр өөрөөс нөр хинч байхгүй хөнгүү газар очих хэрэгтэй. Би хэдэн хүн дагуулж очоод уулзсан. Түүний дэргэд шадар цэргүүдээс нь ганц ч хүн байх ёсгүй гэж ихтэн хэлүүлв. Харин ихэн тулаа буг хааныг ятгаж цэргийг нь тараалахад Ногойд урилга явуулжээ. Ийхүү хэлснээр тэр хоёр уулзаж ярилцаж байтал тулаа буг өөрийгөө мэхлэгдсэнийг ойлгов. Энэ үед Ногойн цэрэг тулаа бугыг тойрон зогсож түүнийг мориноос нь буулган ирэхэд Ногой дагуулan ирсэн тулаа буг хааны үеэс тогтоод хандан энэ хүн чиний эцгийн мөн чиний хаан ширээгч эзэдсэн юм. Мөн чиний бусад ах дүү нартай чинь хамтран чамайг алхахаар зөвшөлдсөж байгаа тул чиний гарт өглөө хэмээн өгүүлээд тулаа буг хааныг хөнөөлгөв. Дараагаар нь Ногой тогтоог Автан ордны улсын хаан болгосон байна. Ногой энэ үеэс Ил хаадын улсыг удаа дараалан захирч байсан. Абаага аргун хэмээх хаадтай холбоо тогтоож, дайн байлдаанаа зогсоон найрамдаж, гүнж солилцсон худ ураг болж байжээ. Тогтоо хаан ч мөн сүүлд өөрийн хуваар Ил хаант улс болон Византын эзэнт гүрэнтэй найрамдлан идч солилцох болжээ. Ийхүү Ногой жанжин тогтоо хаан аль аль нь Ил хаадын улстай холбоо тогтоож найрамдах чигийг барьж байв. Энэ үе бол Ил хаад болон Автан ордны улсын хооронд хэсэгхэн зур найрамдаж байсан үүлэн чөлөөний нар мэт өдрүүд байв. Тогтоог хаан суусан эхний жилүүдэд Ногой жанжин Автан ордны улс дотор бүрэн ирэхэд эзэн байв. Иймээс ч тогтоо түүний юу гэснийг нь үг дуугүй гүйцэлдүүлэх болжээ. Тухайлбал тогтоо Ногойн хатан Баялакийг хүлээн авч хэдэн өдөр түүнийг найрлуулан амраагаад хэрэг зоргийг нь асуухад чиний зам дээр өргөст бут үлдчихэ. Түүнийг чи цэвэрлэх ёстой хэмэв. Тогтоо ихэд гайхан ямар өргөст буг байна хэмэв байс. Нөхрийнх нь зааж өгсөн 23 ноёныг нэрлэхэд тогтоо хаан тэднийг дуудан ирүүлээд бүгдийг нь цаазалсан гэдэг. Ийхүү олон ноёдыг алсан нь тогтоогийн нөлөөг ноёдын дунд ихэд сулруулсан юм. Гэхдээ тэрээр Ногойн эсрэг тэмцэх зориг хүчтэй нэгэн байв. Оросын 14 хотыг дайлаар цохиж, эрх чөлөөний төлөөх ирмэлцэл тэмцлийг нь дарсан хойноо тогтоо хаан цэргээ өмнөд Орос руу хөдөлгөв. 1298 онд Ногой тогтоо хоёрын хооронд анхны тулалдаан болоход тэрээр Днепр мөрөн дээрх Ногойн цэргийн хүрээг давтлан орж цохиод өвөл болж мөс хөлтгийг хүлээн суув. Гэвч тэр жил цаг агаараа дулаан байснаас мөрний ус хөдөлсөнгүй. Ийхүү Ногой цаг хожиж сөрөг давтуулхоонд бэлтгэх цаг болоод улмаар хааны цэргийг буцсагчээ. Тогтоо хаан зүхтаан одож дахин их цэрэг хуримтлуулав. Ногой тогтоогийн эсрэг Ил хаадын улстай холбоо тогтоохоор оролцсон ч Ил хаант улсад тухайн үедээ хамгийн алсын хараатай ухаалаг хаан болох Газан хаан хаанчилж байсан тул монголчууд хоорондын хэрүүл маргааныг хурцдах нь их засаг хуйланд харш хэмээгээд Автан ордны иргэний дайнд оролцохоос татгалзжээ. Удалгүй 1300 онд Ногой тогтоо нарын хооронд шийдвэрлэх тулалдаан болов. Энэ тулааны өмнө Ногойн мэдэлд байсан Маши, Сүдүн, Удраж, Ахбуг нарын ноёд 30 мянган цэргээ аван тогтоогийн талд оржээ. Хаан болон хүчрхэг захирагч жанжин хоёрын их цэрэг тулгарн байлтахаас яг нэг өдрийн өмнө Ногой жанжин буг хэмээх хүнээр өдөрдүүлсэн 100 хүнтэй тагнуулын салааг Ногойн зүг явуулсан боловч тэд тогтоогийн цэрэгт баригдаж буг захирагч нь ганцаараа зүхтан гарчээ. Чухам эндээс тогтоо хаан Ногой жанжны байлдааны тактикийг тааварлан мэдсэн гэдэг. Хоёр талын их цэрэг тулаанд орж зууралтан байлцсаар оройн нар жаргах үед Ногойн айрам ялагдаж хамаг цэргэн зүхтааж Ногой бараг ганцаараа шахуу дайны талбар дээр үлдэв. Түүний нас өндөр болсон тул зовхон унжиж сормоос хөмсгөн нүдийг нь дарж юм харж чадахгүй болов. Тэр шөндөө тогтоогийн цэрэгт алб хааж байсан Орос цэрэг Ногой жанжныг барьж авахад Ногой өөрийн нэрийг хэлж танилцуулаад намайг алалгүй тогтоо дээр аваачиж өг. Би түүнтэй хэлэлцэр хийхийг хүсэж байна гэхэд үгэнд нь орлохгүй Ногойг авч толгойн тастан аваад тогтоо хаан дээр аваачиж өгчээ. Гэвч тогтоо хаан ихэд хэлэгнэн уурлаж Чингис хааны уламжлалын дагуу эзэн захирагчийн биед аимшиггүй хавцсан хэмээн тэр Орос цэргийг цаазаар авчээ. Ерөөс энгийн цэрэг хүн аль нэгэн эзэн захирагчийн амийг хөнөх ёсгүй бөгөөд заавал өөрийн хаад ноёдод хүргэж өгөх ёстой талаар их засаг хуулинд бичсэн байдаг байж. Ийхүү 40 жил Автан ордны улсын амьдралд идэвхтэй оролцож гадаадынхан түүнийг хаан хэмээн өргөмжилж тусгаалan идч зарж итчийг нь хүлээн авч хааны зиндаанд үзэж байсан хүчит Ногой жанжны амьдрал ийхүү эмгэнэлтэйгээр төгссөн юм. Гэвч түүний үйл хэрэг түүхэнд тодор дурайн өвтөж дорнод Европын орнуудыг номготгож хүчрхэг Автан ордны улсын тэргүүн жанжин байснаар нь хүмүүсд дурсах болжээ.
Ногоён эзэмшил нутаг түнчлэн анх өөрийнх нь армийг байгуулж эхэлсэн газар нь Автон ордны өмнөд хэсэгт байсан бөгөөд Ногоё тентхийн бүрэн эрхт эзэн байсан юм. Ногоё жанжныг нас барсны дараагаар тухайн нутгийн зарим овг аймагуд өөрсдийгөө Ногоёчууд гэж нэрлэх болов. Өнөөгийн Ногоё хэмээх жижиг үндэстэн гагцхүү ингэж үссэн түүхтэй.